За, сайн байцгаана уу, та бүхэндээ гэгээн өдрийн мэндийг хүргэе. 2026 оны 2 сарын 21 өдөр. За, одоо хайрын бурхан сугар гариг маань өршөөж байгаа. Баасан гараг. За, энэ баасан гараг маань цөмөрөнд нь айгүй гоё энерги, тэгээд бас анхаарах энерги гэдэг хоёулангийг нь хайрлаж байна. Сайхан энерги нь эхэлж ярья. Яагаад гэхээр энэ бол дэндүү сайхан энерги орж ирсэн байна. Бидний сар маань, тийм үү? Одоо бидний сэтгэл маань маш дайжин байдлаар бүхнийг өөрчилж чаддаг, байгаа бүхнийг орвонгоор нь хувиргаж чаддаг энэ том гаригтай гоё боломжийг одоо атгаж болох ийм энерги холбоосоор холбогдоод үүнийхээ зэрэгцээ бидний одоо хүсэж байгаа тэр хүсэл маань шунал байсан ч боломжтой, тийм үү? Бид нар юманд шунаж байсан ч гэсэн тэр шунаад байгаа зүйл маань бас боломжтой. Тэр боломжийг атгах бас боломжтой гэсэн ийм гоё энерги холбоос холбогдож байгаа ийм сайхан өдөр болж байна. Харин тэгээд үдээс хойшхондоо гэх юм бол биднийг анхааруулж байгаа зүйл юу байна вэ гэхээр за одоо бидний нөгөө сэтгэлийг хөдөлгөөд байгаа том хүч маань ёстой нэг одоо буруу одоо эрэлсэн сүх шиг гэдэг шиг, тийм ээ. Яах вэ гэхээр бархасбат гариг руугаа одоо ингээд зөрчлийн холбоос үүсгэж байгаа гэсэн үг. За, энэ яах вэ гэхээр гал улаан асаж байгаа нөгөө энерги чинь зөрчлөө үүсгээд зөрчилдсөн тэр зүйл нь буруугаар эргээд маш томоор сэдрээд маш ихээр гомдоож одоо сэтгэл зүрхийг бүр шархлуулах ийм том анхаарах энерги орж ирж байгаа учраас цөмөөрөө бас бодолтой байх хэрэгтэй. За, тэгээд сайхан боломж байна, амьдралаа өөрчлөх боломжийг атгах хэрэгтэй. Нөгөө тэгвэр өвдөөс хойшхондоо сэтгэл хөдлөлийг маш сайн гартаа барих хэрэгтэй. За, ийм байна даа манайхаан. За, тэгээ бүгдээрэнд нь сайн сайхныг хүсье. Баярлалаа. Астра Золон байлаа. Баяртай.